Бүгдээрээ минь төргий. Тэгэхээр нийслэлийн мэдээллийн хэвлэл мэдээллийн төвөөс та бүхэнд захим хэвлэл хурлыг хийхэд бэлэн болоод байна. За өнөөдөр манай хуралд оролцохоор за нийслэлийн засаг даргын хамгаалалт газар хуулийн хэлцээнээр даваа жаргал, Улаанбаатар хотын ерөнхий менежер өгөөд захирагчийн ажлын албануудаар ган төмөр, за нийслэлийн мэргэжлийн хяналтын дарга, газрын дарга Эрдэнэ чулуу, за нийслэлийн цагдаа газар урьдчилан сэргээл хэлцээний дарга хурандаа амар мөрнөр ирсэн байна. За онлайн хурал болж байгаа та бүхэн мэдж байгаа. За энэ бол бид нар бас сэтгүүлчдээ нэгц дор цуглуулж сэтгүүл зурагlaаштай эрсдэлд орохоос бас сэргийлж байгаа учраас мэдээллийг онлайн хэлбэрээр явж байгаа. Нийслэлийн мэдээ пэйж болон бусад одоо пэйжүүдээс та бүхэн харж болно гэдгийг хэлье. За өчигдөр нийслэлийн засаг даргын захирамж гарсан байж байгаа. За захирамжийн агуулгыг та бүхэн танилцуулахаар өнөөдөр бид хэвлэл хурлаа хийж байна. Нэг зүйлийг ойлгох хэрэгтэй та бүхэн. Энэ маань юу вэ гэхээр нийслэлийн удирдлагуудын зүгээс одоо аливаа шийдвэр гаргахтаа бол иргэдийнхээ эрүүл мэнд эрсдэлд орохгүй байх тэр нөхцөлийг хангаж гаргаж байгаа гэдгийг бас хэлэх байна. За дэлхийд дахинаа дэгдээд байгаа. За шинэ төрлийн коронавирус COVID-19 өвчин тохиолдол Монгол улсад бүртгэгдсэнтэй холбогдуулан нийслэлийн нутаг дэвсгэрт үйлдвэр үйлчилгээний чиглэлээр ажиллаж байгаа тодорхой төрлийн байгууллагуудын үйл ажиллагааг 2020 оны 3 сарын 16-ны өдрийг хүртэлх хугацаагаар хязгаарлахаар ийм шийдвэрийг гаргалаа. За Монгол Улсын засгийн газрын 2012 оны 08, 2020 оны 30 дугаар тогтоолуудаар нийслэлийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа үйлдвэрлэл үйлчилгээний байгууллагууд за өмчийн хэлбэр үйл харгалзан бүхий байгууллагуудын цагийн хуваарийг баталж мөрдүүлэх эрхийг нийслэлийн засаг даргад эрх олгосон байдаг. Тэгэхээр энэ олгогдсон эрхийн дагуу нийслэлийн засаг дарга өчигдөр захирамж гаргаад энэ захирамж өнөөдрөөс эхлээд нийслэлийн нутаг дэвсгэрт мөрдөгдөж эхэлнэ гэж ингэж ойлгож байна. За яг ямар байгууллагууд энэ захирамжинд хамаарч байгаа талаар бол манай нийслэлийн мэргэжлийн болон Улаанбаатар хотын захирагчийн ажлын албанаас та бүхэн тодорхой мэдээллийг өгөх бах. Захирамж гаргах хүнслэл Монгол Улсын засгийн газраас эрх олгогдсны дагуу нийслэлийн засаг дарга нутаг дэвсгэртээ тодорхой төрлийн үйл ажиллагаануудыг хязгаарлах юм эрхийн дагуу захирамжийг гаргалаа. За захирамж гарсан хугацаанд бол бид нэр иргэн аж ахуйн нэгж байгууллагуудын үйл ажиллагаанд тодорхой бас шаардлагуудыг тавьж байгаа. Үйл ажиллагааг зогсоосонтой холбогдуулан иргэн аж ахуйн нэгж байгууллагууд өөрийн одоо орчныхаа эрүүл ахуй аюулгүй байдал халдвар хамгааллынхаа ажлуудыг хийх ажлыг бол энэ хугацаанд бид нар зохион байгуулахыг дүүргүүдийн засаг дарга нар болон харийн газрын удирдлагуудаа үүрэг болгож байгаа. За ямар байгууллагууд энэ захирамжинд хамаарч байгаа талаар мэргэжлийн хэлтийн газраас тодорхой мэдээлэл өгөх болов гэж ингэж байна. За сайн байцгаана та бүхэнд энэ өглөөний мэндийг хүргэе. За нийслэлийн засаг даргын захирамж гаргасантай холбогдуулан 3 сарын 10-ны өдрөөс 3 сарын 16-ны өдрүүдэд нийтдээ одоо нэг Улаанбаатар хотод 4825 одоо аж ахуйн нэгж байгууллагын үндсэн үйл ажиллагааг төр зогсоох одоо шийдвэрүүд гарч байна. За энэ төр зогсоож байгаа газруудыг бол одоо албан ёсны нэршлэр нь бол та бүхэнд бас танилцуулъя. За Улаанбаатар хотод бол одоо их дэлгүүрүүд бол 55 байгаа. За энэ бүх одоо моол их дэлгүүрүүдийн үндсэн үйл ажиллагаа бол хүнсний бүтээгдэхүүнээ хүнсний худалдаанаас бусад бүх одоо тасгууд нь бол зогсно. Мөн бүх төрлийн барааны дэлгүүр 495, өсчин гоо засал 1005, хувцас засар бол 309. Мөн одоо гутал захиалга засвар, хийм цэвэрлэгээ, гэр ахуйн модтой идэл, ахуйн одоо электронын цахилгаан хэрэгслийн засвар, барааны дэлгүүрүүд, мөн цоож одоо нүдний шил засварлах, түлхүүр олшруулах, цүнх захиалгын засварууд, алтан мөнгө одоо үнэт эдлийн одоо дэлгүүр, засвар захиалгын газрууд, гэрэл зураг угаах, үйлчилгээнүүд, мөн одоо барьцаалан зэлдүүлэх ламбардууд, автомашины худалдаа, автоцэлбийн худалдаа, бүх төрлийн одоо авто цусрын газар, мөн одоо барилгын одоо зах, смарт одоо карт цэнэглэгч, борлуулагч цэгээс бусад бүх одоо төргөн үйлчилгээний цэвүүд гээд нийтдээ одоо 4825 одоо аж ахуйн нэгж байгууллагын үндсэн үйл ажиллагааг бол энэ сарын одоо 16-ны өдөр төр зогсоож байгаа. За энэ зогсоох хугацаанд одоо ямар арга хэмжээ авч ажиллах вэ гэдэг асуудал дээр бас мэргэжлийн байгууллагууд бас зөвлөмж мэдээлэл хөргүүлнэ. Өөрөөр хэлбэл одоо энэ төр зогсоохын одоо хугацаанд манай аж ахуйн нэгж байгууллагын иргэн маань нэгэнт одоо Монгол улсад одоо энэ коронавирусын халдвар бүртгэгдсэн тохиолдолд аль болохоор одоо өвчний тархалтыг одоо бид саармагжуулах урьдчилан сэргийлэх зорилгоор одоо энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Энэтэй хамт бол манай иргэн аж ахуйн нэгж маань одоо бас үүргээ биелүүлж одоо тухайн байгууллага аж ахуйн нэгж офис тухайн байгууллагын одоо нийтийн эзэмшлийн талбайг одоо ариутгах энэ ажлыг бол зохион байгуулах хэрэгтэй. За бид мэргэжлийн ялтын байгууллагаас одоо орсон сэргийлэх
ариутгалыг хэрхэн яаж хийх талаар бол зөвлөмж гаргасан байгаа. Мөн одоо аж ахуйн нэгж байгууллагууд одоо хэрхэн яаж одоо ариутгал хийх талаар зөвлөмж гаргасан. За айл өрхүүдийн хувьд бол хоёр төрлийн бодисыг бол хэрэгжилж болно. За нэгдүгürt бол жавилины хэрэглэн, хоёрт нь бол ерөнхийдөө одоо бидний нэршид зансан бэлэнснаг бол хэрэглэнэ. За энэ хоёрыг бол айл өрхүүд бол гэртээ бол байнга хэрэгжилж одоо ахуйн ариутгал халдваргүйжүүлэлт хийх бүрэн боломж байгаа. За айл өрхийн гишүүдийн хувьд бол өдөр болгон одоо хэвлэл мэдээлэл хэрэгсээр явж байгаа ариутгалын наад захын асуудал бол гэртээ өдөрт бол 3-аас доошгүй одоо чигтэй цэвэрлэгээ хийх, мөн ариун цэврийн өрөөнд бол тогтмол цэвэрлэгээ хийж халдваргүйжүүлэх, мах ногоо зэрэг бүтээгдэхүүнийг одоо хэрчих, мөн болгож идэх, өрхийн одоо гишүүд болгон өөрсдийн одоо аяг тавхтай байх, мөн өрхийн гишүүн болгон одоо ариун цэврийн хэрэглэл, нүүр гарын алчир, орд дэрний хэрэглэл, зөөлний эдлийг бол тогтмол одоо угаа цэвэрлж авах, мөн бохир гараа одоо байн угаа цэвэрлэх, олон нийт цугласан газар айл болохоор явахгүй байх, гэртээ одоо байх, биеийн дархлаагаа дэмжих одоо амрах, одоо сайн чанарын одоо хүнсний бүтээгдэхүүн, халуун одоо хоол хүнс идэх энэ зөвлөмжүүдийг бол одоо мэргэжлийн албан байгууллагаас бас дамжуулан пэйж хуудасаар дамжуулан одоо энэ зөвлөмжийг өгч байна. За аж ахуйн нэгжүүдийн хувьд бол нийтдээ одоо 4800 аж ахуйн нэгжүүд маань энэ одоо үйл ажиллагаа төр зогсоосон хугацаанд ямар халдваргүйжүүлэлтийг хийх вөхөр мөн жавилиныг хэрэглэнэ, наатар хэрэглэнэ. Тэгээд энэ химийн одоо халдваргүйжүүлэх бодисуудыг хэрэглээд өглөө бүр одоо ажлынхаа байранд нэвтрэхээс өмнө бүх ажлынхаа одоо амны хаалтыг зүүлгэх, гарын халдваргүйжүүлэх, биеийн халууныг үзэх одоо энэ асуудлыг хэвшүүлэх шаардлагатай байгаа. Мөн биеийн халууныг хэмжилтээр одоо хэрвээ одоо хүн халуурсан байдаг юм бол тусгаарлах байрыг бол бүх албан газар бол бэлдэх ёстой. Ажлын байранд бол албан хаагчд бол амны хаалтыг тогтмол зүүх, гарыг бохирдсан тухай бүр нь одоо савандаж угаах, спиртэн суурьтай гар халдваргүйжүүлэлтийн байцаар одоо халдваргүйжүүлэх, байгууллага болгон одоо гар угааж халдваргүйжүүлэх нөхцөлийг одоо бүрэн бүрдүүлэх ингэ шаардлагатай байгаа. За байгууллагууд бол одоо аж ахуйн нэгжүүд маань ялангуяа худалдааны төв, моолууд одоо энэ үйл ажиллагаа зогсоосон хугацаанд бол нийтийн ариун цэврийн өрөө угаалтур, суултур, мөн одоо нийтийн эзэмшлийн зам талбайг одоо бүрэн ариутгаж бэлтгэх шаардлагатай байна. Одоо цэвэрлэгэнд хэрэгэлсэн алчир хувийн одоо баг ширхслүүдийг уусмалд бол бас 30 минут одоо дэвтэж байлгасны дараа дахин одоо цэвэрлэгээ хийх ийм зөвлөмжүүдийг бол бид нар одоо салбарын ёсоор өгч байна. Тэгээд энэ зөвлөгөөг манай иргэд аж ахуйн нэгж маань бас хэвшүүлж ажиллах шаардлагатай байгаа. За мэргэжлийн албан байгууллагаас энэ 4825 одоо аж ахуйн нэгж байгууллагын үйл ажиллагаанд өнөөдрөөс эхлээд одоо бүгд хяналтаа тавьж мөн лацаа тавина. Мөн одоо хяналт шалгалтын үйл ажиллагаа 16-ныг дуустал явна. Тийм учраас манай иргэд аж ахуйн нэгж маань одоо энэ нийслэлс гарсан захирамж одоо хууль тогтоомжийн хүрээнд иргэнийхээ үүргийг мөн одоо аж ахуйн нэгж байгууллагынхаа тухай хуулийн хүрээнд одоо үүргээ биелүүлж ажилласаа гэдгийг та бүхнээс хүсэж байна. Баярлалаа. За би одоо энэ захирамжинд хамрагдаж 16 хүртэлх хугацаанд төр хаагдсан энэ байгууллагууд халдваргүйжүүлэлтийг өнөөдрөөс эхэлж хийнэ. За хинээр яаж хийх үү гэхээр халдваргүйжүүлэлт хийх тусгай зөвшөөрөл бүхий. За коронавирус энэ өдөн зэрэг сайдлын хүрээнд 2 дугаар сарын 8-наас эхлээд нийслэлийн хоол, үүддэд, үйлчилгээ, ахуй, худалдаа, эрсдэл бүхий 11,600 гаруй цэгд тусгай зөвшөөрөлтөө одоо 37 байгууллагууд халдваргүйжүүлэлт хийж байгаа. Тэгээ энэ 37 байгууллагууд дүүрэг дээрээ дүүргийн засаг даргынхаа тамийн газартаа хамтраад хороо аж ахуйн нэгж байгууллага үүсгэх бүгдөөрнгөөр нь графикийн дугаа халдваргүйж хийлгэж байгаа. Тэгээ энэ байгууллагуудаар гэрээтэй байгууллагуудаар хаагдсан хугацаанд саяын одоо мэрэгдлийн хяналтын годон даргын хилдэгчлэн энэ зөвлөмжийн дагуу байнгын угаалга цэвэрлэгээс гадна халдваргүйжүүлэлтийг бол хийнэ. За энэ захирамжинд хамрагдаагүй байнгын ажиллах одоо үйлчилгээний газрууд нь өдөр тутам ариун цэврийн угаалга цэвэрлэгээ хийхээс гадна үйлчлүүлэгч нарт байнгын амны одоо маск одоо үйлчлүүлэх шаардлагыг бол тавина. За дээр нь бид нэр тусгай зөвшөөрөл бүхий байгууллагуудаар нэг удаа халдваргүйжүүлэлт хийлгэсэн одоо 2 дахь буюу 3 дахь халдваргүйжүүлэлтийг хийлгээ гэдэг ийм албан ёсны одоо хотын хэмжээний хэмжээний одоо мэдээллийг бүх байгууллага аж ахуйн нэгжид хүргэсэн байгаа. Тийм учраас ажиллаж байгаа энэ захирамжинд хамрагдаагүй ийм үйлдвэрлэлийн газрууд нь бол 2 болон 3 дахь одоо халдваргүйжүүлэлтийг хийн. За хаагдахаар одоо энэ захирамжинд орсон
байгууллага аж ахуйн нэгж үйлдвэрлэлийн газрууд бол өнөөдрөөс эхлээд энэхүү зөвлөмжийн дагуу тусгай зөвшөөрөлтөө энэ аж ахуйн байгууллагуудаараа хоорондоо гэрээ байгуулад за нийгмийн хариуцлагын хүрээнд одоо жишг үнээсээ метр квадратанд 600,000 төгрөг байдаг. Бид бол энэ одоо нийгмийн хариуцлагын хүрээнд энэ одоо тусгай зөвшөөрөлтөй байгууллагууд бол 200 төгрөгөөр тооцож энэ халдваргүйжүүлэлтийн адилыг хийлгэж байгаа. Тэгэхээр та нөхөд энэ байгууллагатай, энэ гэрээтэй, энэ дүүрэгтэй халдвар хамгаалтын хуваар хийдэг тусгай зөвшөөрөл бүхий байгууллагуудаараа төлбөртөөгөр 2 болон 3 дахь халдваргүйжүүлэлтийг одоо дахиж хийнэ гэдгийг аль биесээр хэлье. За та бүхэнд өглөөний өндөргөө. За нийслэлийн цагдаагийн байгууллагын хувьд бол энэ засваргын захирамжийг тухай бүрэн мөрдүүлж хяналт тавьж ажиллаж байгаа. За өмнө орсон захирамжууд дээр ч гэсэн цагдаагийн байгууллага за төрийн болон бусад одоо төрийн байгууллагуудтай хамтарч хяналт шалгалтыг тасралтгүй зохион байгуулж мэргэжлийн байгууллагуудтай ажилласан. За энэ удаагийн захирамжин дээр ч гэсэн мөн урд гаргаж байсан хяналт шалгалтуудыг бол өшөө одоо эрчимжүүлж хяналт шалгалтыг сайжруулж ингэж ажиллана. Өмнө нь бол одоо нийтдээ 7000 гаруй зөрчил илэрсэн байгаа. Энэ зөрчлүүдийг тухай бүрэн дүүрэгдэх цагдаагийн хэлтсийн албан хаагч нар материалжуулан шалгаж бол ажиллаж байгаа. Удахгүй одоо зарим эхнээсээ шийдвэрүүд бол гарч байгаа. Хариуцлага тооцоод ингэж явж байгаа. За өмнө бид нар бас зарим гинтийн байдлаар хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтнуудыг сэтгүүлчнэрийг бас энэ хяналт шалгалтын үйл ажиллагаанд бас хамтарч ингэж ажиллаж бас яг байгаа бодит байдал дээр аж ахуйн нэгж байгууллагууд яаж одоо захирамжийн хэрэгжлийг зөрчиж ажиллаж байна вэ гэдэг тал дээр бас хамтарч ажиллаж мэдээлэл бас иргэдэд хүргэж ирсэн. Тийм учраас манай зарим нэг аж ахуйн нэгж байгууллагад өмнө гаргаж ирсэн алдаа зөрчигдлийг давтан гаргахгүй энэ гарч байгаа захирамж тогтоол шийдвэрүүдийг тухай бүрэн хэрэгжүүлж бас ажлыг иргэдээсээ хүсэж байна. За цагдаагийн байгууллагаас хэрвээ засваргын захирамжийг зөрчсөн үйлд гаргасан аж ахуйн нэгж байгууллага бас иргэдэд зөрчлийн тухай хууль заасан хариуцлагыг бас ногдуулж ажиллана. Тухайлх юм бол зөрчлийн тухай хуулийн 5-13 дугаар зүйл заасан гамшигын тухай хууль тогтоомж зөрчих гэсэн энэ заалтад гамшигын одоо аюулын эрсдлийн тухай хол мэдээллийг бас иргэд олон нийтэд түгээсэн. За мөн дээрээс нь хөл хорой тогтоосон үед тухайн байгууллагуудаас болон мэргэжлийн байгууллагуудаас гаргасан энэ хөл хорой тогтоосон дэглэм журмыг зөрчсөн ийм иргэдэд бас торгуулийн арга хэмжээ авах ийм хуулийн зохицуулалттай байгаа. За мөн дээрээс нь зөрчлийн тухай хуулийн 15-2 заасан төрийн албан хаагчийн шаардлагыг биелүүлээгүй эсэргүүцсэн гихш одоо зэрэг ийм заалтуудаар бас хуулийн хариуцлага бол хүлээлгэнэ. Гол нь бид нар хуулийн заалтыг одоо юу гэдгийг иргэддээ далаалгаж айлган сүрдүүлэхгүйгээр иргэддээ анхааруулж зөвлөж одоо сануулж битгий ийм зөрчил гаргаасаа гэдэг талаас нь бол удаа дараа хэлж ярьж анхааруулж байгаа. Ер нь бол бас төрийн байгууллагын цагдаагийн албан хаагчдын энэ мэргэжлийн байгууллагуудын гаргаж байгаа энэ шаардлагыг ихэнх иргэд маань хүлээцтэй бас хандаж хүлээж авч байгаа. Шаардлагыг сайн биелүүлж байгаа. Улам одоо бас энэ хичээж ажлыг иргэддээ бас хүсэж байна. За энэ захирамжинд ямар аж ахуйн үйлчилгээний төвүүд хамрагдаж 16 хүртэл үйлчлэгээ төр зогссон бэ гэдгийг би бас засаг даргын захирамжинд уншиж өгье. За энд нэгийн нэг дээр ингэж заасан байна. Хүнс эмнэлгийн хэрэгслэл ахуй үйлчилгээний худалдаанаас бусад бүх төрлийн зах худалдаа үйлчилгээний цэг тэдгээрийн салбарууд энэ 16-аас эхэлж үйлчлэгээ төр зогсоох нь байна. За хоёрдугаарт нь ахуй үйлчилгээний одоо салбар дотроос халуун усны үйлчилгээнээс бусад бүх төрлийн ахуй үйлчилгээний цэг тэдгээрийн салбарууд энэхүү захирамжинд хамрагдаж үйлчлэгээ төр хаагдах нь байна. За гуравдугаарт нь дугуй завсрын үйлчлэгээнээс бусад бүх төрлийн авто засвар авто худалдааны газар цэгүүд хамрагдаж байна. За дөрөвдүгээрт нь смарт карт цэнэглэх борлуулах цэгээс бусад төрлийн бүх одоо төргөн үйлчлэгээний цэгүүд буюу түүцүүд
Энэхүү одоо зарим хэмжээний заалтанд хамрагдан 3 дугаар сарын 16-наас хүртэлх одоо үйлчлэгээ төр зогсоохоор одоо шийдвэр гарсан байна. За манай захим хэвлэлийн хурал үргэлжилж байна. За захим хэвлэлийн хурлын явцад бас сэтгүүлчид болоо иргэдээс коммент буюу сэтгэл хэлбэрээр асуултууд асуусан байгаа. За би зарим асуултыг бас та бүхэнд танилцуулъя. За нийтийн тээврийн үйлчилгээ хязгаарсан уу гэсэн ийм зүйл байсан байна. За нийтийн тээврийн үйлчилгээ хязгаарсан зүйл байхгүй зүгээр олон одоо иргэд олноороо нэг автобусанд дайруулах сууж бөөгнөр л үүсэхгүй байх талаас зохицуултыг бол хийж яваа юм байна. За менежерээс асуусан байна ТV8 телевиз нөөцийн махыг 279 цаг зарагдаж байгаа гэсэн. Тэгээд яг зарагдж байгаа газрууд байхгүй байгаа даа. Хизээнээс зарагдах вэ гэсэн байна. Очир дараад бол үүсэх магадaltaй гэсэн байна. За энэ засгийн газрын одоо холбогдох хуралдаанаас гарсан тэмдэглэлийн дагуу нөөцийн махыг бэлтгэхийг хүн сүдэ аж ахуйн үйлдвэр яам болон нийслэлийн одоо захиргаанд бол даалгасан. За энэ ажлын хүрээнд манай Улаанбаатар хотын зарчийн адилаа хүн сүдэ хөнгөн үйлдвэр яамтай хамтраад олон зүйлийн ажлыг хийж бэлтгэхийг бүрэн хангасан. За нийтдээ 15 одоо аж ахуйн нэгж байгууллага яг өнөөдрийн байдлаар нэг 13,000 орчим тонн махыг хөдөө орон нутгаас бэлдээ, тээвэрлээд, зориултын склад агуулгад хадгалсан тэрийг одоо мэрэгжлийн байгууллагууд, манай мэрэгжлийн хамтын байгууллага, мал эмнэлгийн газрууд үзэж хараад одоо шалгаад эдгээр махыг бол стандартын шаард хангасан ийм мах байна гэдэг аль биесний шийдвэрээ гаргасан. За энэ дагуу бид нэр энэ 13,000 орчим махыг бүгдийг хөрөөдөж за савлах бэлтгэл ажлуудыг эд хийгээд зэгцрээд одоо явж байна. За яг одоо бид нар 9-нд гарах хэрэгтэй байсан. За гэтэл одоо коронавирусын халдвараас одоо эдийн засгийн ажлын хүрээнд экспорт импортын асуудал хаагдсантай холбогдуулаад савлгааг бэлтгэх галгаруутны асуудал бас одоо жигдрээгүй. Ийм учраас нодингийн одоо нөөцөө ашиглах за байгаа одоо дотоодын болцоонд тулгуурлан энэ галгаруутыг хэд хориод тавигдлах хүртэлх хугацаанд байгаа нөөц болцоогоо ашиглан галгаруутуудаа бэлдээд дууслаа. За өчигдөр улсын онцгой комиссийн шийдвэр гарч шалган нэвтрүүлэх товчоо хотоос орох гарах хөдөлгөөн хаасантай холбогдуулаад эдгээр одоо мах бэлтгэх, худалдан борлуулах ийм аж ахуйн нэгжүүдийн одоо хөргүүлд хадгалах бүх савууд нь жишээл одоо налаахын гордог, налаахад за энэ баруун төрийн товчоогоос гараад сонгон айрхан дүүрийн 32, 21 хороо комитийн энэ шалан нэвтрүүлэх товчоноос гадна нутагсгэлээр байгаа учраас энэ шалан нэвтрүүлэх товчоогоор тээвэрлэх, орох гарах хөдөлгөөн одоо хязгаарлалттай холбогдвол энийг бас улсын онцгой комиссийн түвшинд ярьж шийдвэрлэн ингээд одоо бид нэр өнөөдөр 3 цагаас 279 дэлгүүрт ямар ч зэхний удаа хөрөлцөж хэмжээгээр нөөцийн махыг одоо хөргөж нийгмийн одоо гэр хорооллын болон одоо зорилт бүүдгийн 147 хороонд за 279 дэлгүүрээр нэг уутанда 2-3 хүртэлх одоо килограммаар савлсан за код баартай нөөцийн мах гэсэн хаягтай ийм аль биесний одоо ууд савлгаатай махуудыг бид нэр зарж борлуулж эхэлнэ. За зарим аж ахуйн нэгжүүд одоо бэлтгэлээ хангацсан учраас урд нь бас дэлгүүрүүдээр түгээгээд хүргээд өгсөн. Ингээ бид нэр нэгдсэн журмаар өнөөдөр одоо 3 цагаас 279 дэлгүүрүүдэд жигд нөөцийн махыг борлуулна гэдэг асуудлаа бид өнөө өглөө хүрт одоо дахин хуралд ажлын хэсэгтээ хуралдаад тэгээ бүхэд бэлтгэлүүдээ бүрэн хангаж хийхгүй болвол зарим нэг одоо борлуулалтын савлгааны асуудлаас хамаарат зарим хорооны дүүр одоо тэр борлуулалтын жижиглэнгийн мах байхгүй бол бас хүндэрд үүсэх учраас бидний асуудлыг нэгдсэн зохион байгуулалтаар хийж байгаа. За нэг хороон дээр нэг болон 3 хүртэлх дэлгүүрүүд нөөцийн мах худалдан борлуулна. За нэмэд нэг зүйлийг хэлээд яа манай иргэд олон нийт манай сэтгүүлчдээ бас анхааруулж хэлэх нэг зүйл байна. За засаг даргын захирамжаар бол энэ зарим одоо аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа төр зогсоож байгаа нь бол одоо 3 сарын 16 хүртэл байгаа юм. Одоо энэ хүрээнд бол Ариутгал халдваргүйжүүлэлтийн ажлуудыг эрчимжүүлэх зорилгоор хийх тухай энэ нь иргэдийн аюулгүй байдал эрсдэлд орохгүй байх аливаа одоо байгууллагаар үйлчлүүлэхэд одоо эрсдэлгүй байлгаа халдвар авахаас урьдчилан сэргийлэх зорилгоор юм шүү. Энийг маань ушгаад одоо та бүхэн иргэд маань буруу ойлгоод
одоо хамаг юм хаалаа боолоо. Энд бол ерөөсө хүнсний зах худалдааны төвүүд нээлттэй хэвээр байгаа. Тэгэхээр хүнсний хомсдол үүсэх юм уу? Одоо хүнсээ их хэмжээгээр нөөцлөх ямар нэг шаардлага байхгүй гэдгийг тун одоо хариуцлагатайгаар та бүхэн мэдээлэх байна. Тэгэхгүй бол одоо энэ үүнийг хийж одоо сэрэмжлүүлэхгүй бол одоо манайхан чинь ерөөсөө одоо хамаг юм хаах юм байна, воох юм байна гэд 16 хүртэл буюу үндсэндээ нэг одоо 5 хоногийн хугацаанд бид нар энэ төр зогсоож байгаа ариутгал халдваргүйжүүлэлтийг хийлгээд хаяа гэдэг манай албаны хүмүүс яриад байгаамаа гэдгийг бас хэлье. За сая бас нэмж асуулт ирсэн байна. Тийм, за гудамж зам талбайг ариутгахыг асуулт ирсэн удаа тэрийг та хариулж татгаараа. Тэрний өмнө за та ихлээр тэрэндээ хариулж. Дараа нь энэ маск энэ за саяын энэ үйлчилгээний төвүүдийн доторх хариуцлагыг бол тухайн байгууллага тусгай зөвшөөрөлтэй байгууллагатай гэрээсийн үндсэн дээр одоо хийлгэнэ. За эрсдэл бүхий ийм цэгүүдийг одоо нийслэлийн засаг даргын захимжаар 108.9 сая төгрөгийн хөрөнгө гаргаад нийтдээ нэг 6,000 орчим эрсдэл бүхий цэгүүдийг 2 ба түүнээс дээш бид хариуцгаж байгаа. За нийтийн эзэмшлийн гудам зам талбай, автобусны буудал, хүн олноор төвд нийтэд зориулсан юм одоо барилга байгууламжуудыг бид нэр тугахгүй одоо зохион байгуулалтаагаар хийн. Ягаад гэвэл энэ ариутгал халдваргүйжүүлэлтийг гаднах удаагаар нь температур 0 градусаас дээш нэмэх градустай одоо нөхцөлд ариутгал халдваргүйжүүлэлт хийх нь бол одоо заавар журмын дагуу жинхэнэ үр дүнтэй чанартай болох учраас бид нар одоо гадаа хас градус байгаа болохоор нийтийн зам талбайг хариуцлах болохгүй байна. За энд бол агаар шуулагч одоо 7-8 төрлийн машин замун одоо энэ агаарын хийгээр одоо орон зайг хариуцдаг ийм орчин үеийн шинэ дэвшилтэд техник технологиудыг бид нэр ашиглаж за нийтдээ нэг 180.8 км-ийн урттай хатуу асфальтын зам түүний дагуу зорчигчдын ногоон байгууламж нийтийн эзэмшсэн зам талбай. За метр квадратаа бодох юм бол нэг 90 одоо 9.2 сая метр квадрат талбайг бид ариутгалын тусгай зориулалтын бодисоор сүүл үеийн одоо тоног хөрөмжөөр ашиглан нийтийн эзэмшсэн зам, замын байгууламж, барилга байгууламж, автобусын зогсоол энэ бүх юмнуудыг бид нэр агаарт ууршуулах одоо маягаар вирусын энэ хөдөлгөөний агаарын хөдөлгөөнийг идэвхжүүлэхийг сааруулах маягаар одоо хийхээр төлөвлөсөн. За өнөөдөр энэ ашиглах багаж материалын бэлэн байдал, хөрөлцөө, нэр төрөл, за бодисын хэмжээний асуудлыг бид нэр Босхватын талбай дээр за нийслэлийн удирдлагуудад үзүүлж эндээсээ одоо бэлэн байдлаа хэрхэн хангасан талаар нөхдөд танилцуулах юм ажлыг хийнэ. Энэ масктай холбоотой асуултууд байна. За энэ маскны үнийн хөргөдлийн талаар маск бас олдохгүй байгаа талаар бас иргэдээс бол асуулт ирсэн байна. За ер нь бол эмийн сангаар дамжин Улаанбаатар хотод бол ерөнхийдөө бид нар 1.3 сая хүн амьдардаг гэж тийм тоо үзүүлэлт байгаа. Энэтэй холбогдуулан Улаанбаатар хотод бол 1300 гаруй эмийн сан байгаа. За энэ эмийн сангаар одоо дамжуулж бол энэ ариутгалын бодис энэ маскны худалдаа бол явж байгаа. Хэрвээ одоо энэ эмийн сангууд дээр энэ ариутгалын бодис эмийн сан энэ маскны үнийн хөргөдөлт янз бүрийн одоо хомсдыг бий болгодог. Дайны хайжгаар дажин гэгчээр одоо энэ өвчин зовлонгийн хажуугаар ашиг хонжоо хайгсан ийм хууль бус үйлдэл хэрвээ гаргасан байх юм бол 70 12 80 12 гэдэг манай одоо 24 цагийн шуурхай утсанд хандаж энэ гомд мэдээлэлээс гаргах хэрэгтэй. Энэ гомд мэдээллийн хүрээнд бол бид бас одоо тэр хомсдыг бий болгоод байгаа үнийг хөөргөдөд байгаа хууль бус үйлдэл гаргаад байгаа энэ нөхдүүдээр бас хариуцлага тооцноо. Ер нь бол худалдаа нийтийн хоолны үйлчилгээ дээрээс нь одоо ариутгал халдваргүйжүүлэлтийг хэрхэн яаж хийж байгаа талаар ариутгал халдваргүйжүүлэлт хийхгүйгээр одоо хүнсний бараа бүтээгдэхүүнийг бас хүмүүсийн гар дээр хүргэж байгаа. Энэ захирамжийн одоо хэрэгжилтийг одоо хангаж ажиллахгүй газрын талаар мэдээлэл байх юм бол манай иргэд аж ахуйн нэгжмээр бас одоо нийслэлийн мэргэжлийн ялтын газрын 70 12 80 12 бол гомд мэдээлэл гаргаж болно. Энэний мөрөөр бид одоо шанал шалгалт хийж зөрчлийн тухай хуулиар хариуцлага тооцож ажиллана. За энэ хүнсний бараа бүтээгдэхүүний тал дээр хүнсний бүх дэлгүүрүүд хүнсний бүх моолын доод худалдаанууд дээрээс нь одоо хүнсний одоо хөргөлт дээрээс нь хүнсний одоо төргөн хоолны хөргөлтүүд бол хэвээр ажиллаж байгаа. Эмийн сангууд бол хэвээр ажиллаж байгаа. Тэгэхээр энэ онлайн худалдаа бол явахгүй. Нэгэнт барааны дэлгүүрүүдийг бүх төрлийн барааны дэлгүүр барилгын зах бүх төрлийн захуудыг хаацсан учраас онлайн одоо хөргөлтүүд бол хийгдэхгүй гэдгийг бас та бүхэн анхаарах хэрэгтэй.
Тэгэхээр ер нь бол одоо энэ хууль тогтоомжийн хэрэгжилтэн заасан заалтын дагуу тусгай зөвшөөрлийн заалтанд өгөгдсөн нэршлийн дагуу аж ахуйн байгууллагын үйл ажиллагаануудыг бид нар төр зогсоогоо үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. Тэгэхээр засаг даргын захирамж нийслэлийн онцгой комиссын шийдвэрийн хүрээнд манай иргэд аж ахуйн нэгж маань хүлээсэн үүргээ бол одоо хуулийн хүрээнд хэрэгжүүлэх шаардлагатай. Хэрвээ одоо ингээд хэрэгжүүлэхгүй хаахгүй ямар нэг үйл ажиллагааг одоо ингээд үргэлжлүүлээд ингээд явуулаад авах юм бол бид одоо зөрчлийн тухай хуулиар хариуцлага тооцно. Хариуцлага тооцоос зогсохгүй тусгай зөвшөөрөл цослох асуудал хэвээр үргэлжилнэ. Улаанбаатар хотод 4828 аж ахуйн нэгжийн одоо өнөөдрийн төр зогсоолсон арга хэмжээнд нийтдээ 500 гаруй албан хаагчид 24 цагаар ажиллаж байгаа. Тэгэхээр цагдаагийн байгууллага, мэргэжлийн албан байгууллага хоёр бол одоо энэ 4828 аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа зогсоосонтой холбоотой бүх аж ахуйн нэгжүүдээр одоо хурц очиж ажиллаж байгаа. Тийм учраас хэрвээ гадуур одоо янз бүрийн баар, сэнгэний газрууд, дээрээс нь одоо бүх төрлийн барааны дэлгүүрүүд хууль бусаар одоо ажиллаж байгаа юм бол манай иргэд бас нийслэлийн мэргэжлийн албан газрын 7012 8012 бас мэдэгдэж одоо иргэдийнхээ одоо амин бас эрүүл мэндийн төлөө иргэн болон одоо бас ухамсарлан бас бидэнд хандаж ингэж хамтарч ажилласаа гэж бас хүсэж байна. За хүнсний хомсдлын тал дээр бас анхаарах хэрэгтэй. Ер нь ингэж янз бүрийн одоо хуурамч мэдээлэл давтаж бөөнөр хүнс одоо бэлтгэдэг энэ асуудал байж болохгүй. Одоо импортын хяналт бол 13 терминал дээр манай мэргэжлийн хяналт бол хяналтаа хийж байгаа. Улаанбаатар хотын 13 терминалаар өнөөдөр өдөртөө зөвхөн мал амтны гаралтай бүтээгдэхүүн одоо 125.4 тонн орж ирж байгаа. Ургамлын гаралтай бүтээгдэхүүн бол 2136.6 тонн орж ирж байгаа. Боловсруулсан хүнс бол одоо 2778 тонн, өдөртөө 5000 тонн одоо хүнсний бүтээгдэхүүн орж ирж байна. Дээрээс нь одоо сэлэн замын үдийн тэрээр одоо бас тээврийн одоо хүнсний бүтээгдэхүүнүүд орж ирж байгаа. Тэгэхээр хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэлүүд зарж борлуулдаг цэгүүдэр бол хамгийн гол нь ариутгал халдваргүйжүүлэлтийг сайн хийгээд энэ салбарын одоо бүх чиглэлийн одоо үйлчилгээ хэвээр үйлчилж байгаа гэдгийг бас анхааруулж байна. Гэхдээ энэ одоо хэвээр үйлчилж байгаа энэ үйлчилгээний байгууллагууд маань бас одоо энэ урьдчилан сэргийлэх хэмжээний хүрээнд бол ариутгал цэвэрлэгийг тогтмол хийх шаардлагатай байгаа. Тэгэхээр хүнсний бүтээгдэхүүний хомсдол бол Улаанбаатар хотод бий болохгүй. Энд одоо иргэд ингэж хууртаж янз бүрийн мэдээлэл автаж өвөө олноор ингэж хүнсний бүтээгдэхүүнийг бөөнөр авч хадгалах, энэ хадгалтын хугацаанд бол хадгалтын хугацаа хэрвээ дуусах юм бол эргээд энэ хүнс маань одоо хоол биш хор болно гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Тэгэхээр нөөцлөх шаардлага байхгүй гэдгийг бас дахин одоо та бүхэнд хэлье гэж бодож байна. За иргэдээс бас асуулт ирсэн байна. За өчигдөрхөн болсон Францын иргэний одоо бас төр оршин сууж ирсэн, төр буудалсан газруудын хариуцлага хийгдсэн үү? Хүнсний газрууд яасан уу? Тэгээ тэн дээр иргэд өөрчлөж болох уу гэсэн. Энд дээр мөн тэгэхээр ийм аа. Бүх төрлийн хүнсний одоо захууд, дэлгүүр, супермаркетууд төр хугацаар хаагдаг байгаа шүү, тийм ээ. Энэ бол одоо бүх төрлийн хүнсний ажиллана гэж. За саяын хүний асуусан асуултанд хариулахад тэр Францын одоо иргэн вирусын илэрсэн хүмүүний байрж байсан Баянгол буудлын өрөө, за түүний офс, за хооллож байсан одоо өрөө засгаануудыг бүгдийг нь зооноос үндэсний одоо хавдар судлалын үндэсний төвөөс тусгай зөвшөөрлөлтөө тусгай одоо хадар хамгааллын хэрэгсэлтэй ийм улсууд өчигдөр бүтэн өдөржингөө ажиллаж бүрэн халдваргүйжүүлэлт хийсэн. За тэр хүний одоо офсын өрөө чойжтой байсан. За ингээд бид нэр холбогдох одоо цагдаагийн байгууллагын тусцаатаагаар одоо өрөөнд нэвтэрч тэр өрөөг ижөөрн халдваргүйжүүлэлт хийсэн. За харин одоо Баянгол жошт буудалны одоо бусад өрөө тасалгаануудыг энгийн гормоор тусгай зөвшөөрөлтөй энэ 37 аж ахуйн байгууллагуудаа бид нар өнөөдөр тэдний хуваар хийж өнөө өглөөн сахуулаад Баянголын одоо бусад өрөөнүүд коридор хоолны одоо зарим газруудыг бол энгийн одоо зориулалттай тусгай зөвшөөрөлтөй бүхий улсуудаар хадар хамгааллын асуудлуудыг хийгээд үзсэн байна. За тэр сэжигт тэр Францын иргэний одоо Улаанбаатар хотод бол яг маршрутын дагуу хаана очиж хооллсон, мөн одоо аль буудал байрлсан гэдэг энэ маршрутын өрөөнд бол нийслэлийн мэргэжлийн хяналтын газрын эрүүл ахуй халдвар хамгааллын улсын байцаагчдууд өчигдөр бол газар дээр нь ажилласан. За энэ хүний одоо яг үйлчлүүлж байсан газрын хувьд бол эхний газар нь бол Таван богд фудс компани Кевисэн салбар байгаа. Энэ Кевисэн салбар дээр энэ хүн бол хоол бол идээгүй худалдаа авалт хийсэн. Өөрөөр нь хоолоо худалдаж аваад бол гарсан байгаа. За энийг бол бид нар бас бүгд баримтжуулж шалгасан. Гэхдээ Кевисэн салбар дээр бол мөн одоо
эрүүл ухаан халдвар хамгааллын одоо ариутгал цэвэрлэгийг бол бүрэн хийлгэсэн. За дараагийн асуудал бол энэ хүний хувьд бол веранда ресторан байгаа. За энэ ресторанд энэ хүн бас хооллсон. За энэ дэр өмнө одоо улсын байцаагч ажилласан. Энэ рестораны хувьд бол одоо халдваргүйжүүлэлтийг бүрэн хийлгэсэн байгаа. Энэ Сүхбаатар дүүргийн 1-р хорон Жамин гүн годомжинд байрладаг энэ ресторан. За энэ рестораны өдөр тутмын үйл ажиллагаанд нь одоо хяналт тавьж дээрээс нь халдваргүйжүүлэлтийг бол бүрэн хийж ажилласан. За мөн одоо өчигдөр тохиолдлын энэ хүнний тохиолдлоор одоо харьцсан орж гарсан газруудын хувьд бол хэд хэдэн газрын одоо чиглэлээр бол нийслэлийн мэргэжлийн хяналтын газраас үндсэндээ 8 байцаагч 8 газар бол ажилласан. За энэ бүх газрууд дээр нь бол одоо бид ариутгал цэвэрлэгийг нь хийлгэж дээрээс нь ханд судалгааг хийж ажилласан байгаа. Ажилласан байцаагч нарын хувьд бол өчигдөр зооны зөвшний төв дээр бол өглөө бол бид нар ажил дээрээс үүрэг чиглэл өгч нэг удаагийн хугацаанд бол гаргаж тэнд очиж өөрөлдвөл одоо нөгөө 20 цэрийн голомтон дээр бол ажилласан. Голомтон дээр ажилласан байцаагч нар орой улсын байцаагч нар зооны зөвшний төв дээр очиод нэг удаагийн хугацаанд тэнд бол устгалд оруулаад одоо тэгээ ямар ч хэлсэн тухайн одоо яг 20 цэрийн одоо дэглэмдэр ажилласан байцаагч нар хуулийнхаа хүрээнд одоо төр одоо тусгаарлагдаад эргэж одоо ажилд орох боломж өртөг. Ер нь бол Улаанбаатар хотод энэ өвчний дэгдэлт гарч байгаа энэ маршрутын хүрээнд бол яг мэргэжлийн байгууллагын зүгээс бол манай нийслэлийн мэргэжлийн хяналтын эрүүл ахуй халдвар хамгааллын байцаагч нар бол яг голомт дээр ажиллаж байгаа. 20 сарын дэглэм тогтоох арга хэмжээг авч байна. 20 сарын дэглэм тогтоосныхаа дараа ариутгал халдваргүйжүүлэлтийн ажлыг хийж явж байгаа. Ингээд тэнд бол асуумж аваад ханалтаа ягээд судалгаагаа ягээд мэргэжлийн байгууллагатай одоо хамтарч ингэж ажиллаж байгаа. Ямар ч хэлсэн энэ тохиолдлын бүртгэгдсэн энэ өвчний тохиолдлын бүх одоо маршрутууд одоо бүрэн одоо хяналтандаа авсан, бүрэн одоо ариутгалууд нь хийгдсэн байгаа. Тийм учраас энэ тал дээр бол ямар нэгэн асуудлыг бол гарахгүй байх тал дээр бид бас маш хариуцлагатай одоо ажиллаж байна. За тэр хариултанд асуулт байна. За энэ нийслэлээс орж гарах хөдөлгөөнийг хаасан шаардлагатай тохиолдлын гарах зөвшөөрлийг нийслэлийн онцгой байдлын газар дээр ингээд өгж байгаа. Энэ талаараас хүмүүс гадна талд нь очрлоод өгнө гэсэн мэдээлэл ингээд ирж байна гэсэн юм асуулт тавьсан байна. Тэгэхээр нийслэлийн онцгой комиссаас бол энэ Улаанбаатар хот руу орж гарах хөдөлгөөний зөвшөөрлийг холбогдох бичиг баримтыг үндэслээд ингээд албан бичиг юмнууд бол өгч байгаа. Хэрвээ одоо юу гэдэг энэ дээр онцгой комиссийн одоо нийслэлийн онцгой байдлын газар дээр янз янзын байдлаар иргэд хэрвээ бөөгнөрд үүсээд янз янзын ойрчлох юм асуудал үүсэж байгаа бол онцгой байдал болон цагдаагийн байгууллагад бас энэ талаар мэдээлэл өгөөд бид нар ингээд харилцсан бас ажлын уялдаа холбоотой зохион байгуулалтын оновчтой арга хэмжээнүүдийг бас зохион байгуулнаа. Аль болох бас иргэдийг тэр товчоон дээр бас тийм ээ хууль тогтоомжоо мөрдөө захирамжийнхаа хэрэгжлийг хангаад бас хууль ёсныхаа шаардлагыг биелүүлээд бас хүлээцтэй хандаараа гэж хүсмээр байгаа. Тэрнээс одоо нэг бичиг авахгүй тэнд очсон чинь инглээгээд зохиолдоод уурлаад гэдэг юм уу? Хоорондоо цагдаагийн албаагч иргэд хооронд маргалдах юм асуудал үүсч болзошгүй. Тийм учраас зэрэг аль болох иргэдийг чирэгдүүлэхгүй бас нийслэлийн онцгой комиссийн одоо зүгээс иргэдэд одоо хүндрэл чирэгдэл орчуулахгүйгээр оновчтой зохицуултыг хийж ажилланаа. За манай онлайн хурал энд хүрээд өндөрлөхөөр болж байна. За нэг зүйлийг бас нэмж хэлье. За анхны одоо бид бас цахим хурлыг зохион байгууллаа. Манай хил мэдээллийн байгууллагууд маань мэдээллийг бас цаашид олон нийтэд түгээж өгөх тал дээр бас анхаарч дэмжиж өгөөрэй гэж хүсье. За нийслэлийн явуулж байгаа бүх бодлого үйл ажиллагаа бол нийслэлийн иргэд оршин суугч та бүхний бас аюулгүй байдлыг хангах, эрсдэлгүй коронавирусын одоо тархалтаас өрсөн сэргийлэх эрсдэлгүй байдлыг бий болгож ирсэн ийм ажлууд юм шүү гэдгийг бас ойлгоорой. За өнөөдрийн засаг даргын танилцуулж байгаа засаг даргын захирамжч гэсэн мөн одоо иргэдийг эрсдлээс хамгаалах тухайд энэ ариутгал халдваргүйжүүлэлтийн ажлыг тодорхой хугацаанд хийх тухайд төр одоо томоохон байгууллагууд үйл ажиллагааг төр зогсоож байгаа буюу 1 сарын 16 хүртэл зогсоож байгаа энэ үйл явдал. За энд бол хааж боож аж ахуй нэгжүүдийг хягч байгаа зүйл байхгүй гэдгийг дахин хэлье. Иргэд та бидний тэнд ажиллаж байгаа ажиллагчдын тэнд ажиллаж байгаа одоо худалдаа эрхлэгчдийн үйлчлэгчдийн бас эрүүл мэндийг хамгаалж байгаа зүйл гэдгийг бас анхаараарай. Ингээд захим хэвлэл хурлмаар энд хүрээд өндөрлөж байна. Баярлалаа та бүхэнд.